Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ жил зохион байгуулагдаж буй ICT Expo 2018 Next Electronics болон Next Distribution компани зүгээс оролцож байгаа билээ. Next Distribution компани маань болохоор зочид буудал, бар, ресторан болон бүх төрлийн дэлгэцний шийдлүүдийг та бүхэнд санал болгож байгаа. Мөн Next Electronics компани маань дэлхийд 110 жилийн түүхээрээ алдаршсан Brother брендийн хэвлэл, лейбл буюу шошго хэвлэгч, өнгөт принтерүүдийг та бүхэндээ танилцуулж байгаа билээ. За, энэхүү бүтээгдэхүүний дээж болгон та бүхэндээ төрөл бүрийн бүтээгдэхүүнээс нэг бүтээгдэхүүнийг онцлон танилцуулъя. За, энд харагдж байгаа бүтээгдэхүүнүүд бол бүгдээр сканер дахь үйлчилгээний бүтээгдэхүүнүүд байгаа. Зөвхөн сканерын үйлчилгээтэй бөгөөд 1 минутанд 50 хуудсыг ар өвөргүй зэрэг сканерлах боломжтой иймхүү сканерууд байна. Сканерууд маань өөрсдийн гэсэн онцлогтой. Онцлогууд нь юу вэ гэхээр өөрөө сүлжээнд холбогдоно, 3 хүртэл компьютерийг зэрэг удирдах, зэрэг 3 хүртэл компьютероос зэрэг даалгавар авах боломжтой гэсэн ийм хувилбарууд байгаа. Мөн дээрээс нь portable буюу хамгийн бага, хамгийн энгийн сканерууд байгаа. Таны ширээн дээрх хамгийн бага зайг эзэлнэ. Мөн дээрээс нь зай бага эзлэх учраас portable аян тэнд хийгээд хадгалах боломжтой ийм сканерыг танд танилцуулж байгаа. За, үүний дараагаар танд болохоор принтерүүд байгаа. Энэ бол inkjet буюу өнгөт принтерүүд байгаа. Өнгөт принтерүүд болохоор дотроо хоёр янз байгаа. Энэ хоёр янз нь юу вэ гэхээр Canon принтертэй цуг эсвэл дан принтер гэсэн хоёр янзын сонголт байгаа. Энэхүү принтер маань өөрөө Wi-Fi болон NFC технологитой учраас та бид бүхэн өнөөдрийн хэрэглэдэг гар утаснаас шууд хэвлэх боломжтой гэсэн сонголттой. 250 хуудсыг өөрөө тогтооно. Мөн дээрээс нь фото принтер дээр хэвлэнэ. A3, A4 гэсэн сонголтуудтайгаар хэвлэх боломжтой ийм бүтээгдэхүүнүүд байгаа. За, дараагийн миний танилцуулж байгаа бүтээгдэхүүн бол лейбл буюу шошго хэвлэгч нар байгаа. Янз бүрийн шошгыг та энэ дээр хэвлэж болохоос гадна өөрөө авч явахад бавцаархан portable буюу өөртөө батарейтай, мөн таны смарт утастай холбогдоно. Та өөрөө смарт утсан дээр их бэлтгэлээ хангах боломжтой байдаг. Та бүхэн өөрийнхөө хүссэн хэмжээгээр хүссэн шошгоо хэвлэх боломжтой байгаа юм аа. За, би сая та бүхэндээ Brother брендийн эхний бүтээгдэхүүнүүдээс танилцууллаа. Дараагийн дугаарт дахин уулзтлаа. Түр баяртай.